Энэ 7 оногт нийслэлд өрнсөн онцлох үйл явдлын мэдээллийг томилоо хүргэж байна. Улаанбаатар хот анх удаа хотын стандарттай боллоо. Хотын стандарт ирэх 10 дугаар сарын 1-ний өдрөөс хэрэгжиж эхэлнэ. Нийслэлийн удирдах ажилтнуудын шуурхай зөвлөгөөнөөр хотын дарга хаврын бүтээн байгуулалтыг 4-р сарын 1-ээс эхлүүлэх үндэсний соёл амралтын хүрээлэнгийн тогтчлтын ажлыг иргэдэд нийлцдэг танилцуулахыг анхаарлан сануллаа. Мөн Эрцэнэ орчмын талбайг ногоон байгууламж болгон тогтчлох, Инканто хотхон орчимд явган хүний зам тавих, уран ган хариуцлагатай хувьцаат компанийн голын эрг рүү төрж эзэмшсэн газрын эрхийг цуцлах, өнгө үзэмжгүй хашаахаас эвдэрч кимсэн шон самбаруудыг тэгсэлж, зөрчлийг арилгуулах зэрэг үүргийг нийслэлийн нутгийн захиргааны байгууллагын удирдлагуудад өглөө. Нийслэлийн засаг даргын зөвлөлийн хурлаар тэрбум мод үндэсний хөдөлгөөнийг нийслэл хотод хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөөг танилцуулав. 2030 он хүртэл нийслэлд 120 сая мод тарих бол 2022 онд 131.4 га талбайг ойжуулахаар ажиллаж байна. Баянзүрх дөргийн 1-р хорооны нутаг дэвсгэр Эрцэнэ төвийн орчимд зөвшөөрлөгүйгээр стандартын бус хашаа татсан байсныг нийслэлийн засаг дарга захирамж гарган буулгалаа. Иргэд тус газрыг ногоон байгууламж байдлаар тохижуулах хүсэлтийг илэрхийлж байна. Томоо тус төвчний халдвар буурахгүй байна. Имээс нийслэлийн эрүүл мэндийн газраас томоогийн 26 амбулаторын кабинетыг нэмлээ. Хот хөдөөгийн сэргэлт урьдчилсан хилцүүлэг боллоо. Энэ үеэр хотын дарга Сумиадар хот хөдөөгийн сэргэлт ба нийслэл Улаанбаатар хот сэдвэр илтгэл тавилаа. Мөн Улаанбаатар хотын авто замын төвчрлийг бууруулах бодлого сэдвийн хүрээнд хилцүүлэг өрнөв. Нийтийн тээврээс энэ жил 569 автобус хасагдахаар байгаа. Тиймээс 591 автобусыг нийслэлийн төсвийн хөрөнгө оруулалтаар болон төр хувийн хөвшлийн түншлэл хөрөнгө оруулалтын сан зэрэгээр санхүүжүүлэхээр төлөвлөж байна. Түншлэл нийтийн тээврийн парк шинжилгээг 2022 онд 2023 онд 80% хүргэх зорилт дэвшүүлэн ажиллаж байгааг албаныхан онцллоо. Нийслэлийн ерөнхий архитектор Нацаг Дарч Улаанбаатар хотын ерөнхий менежер бөгөөд захирагчийн ажлын албаны дарга Ган Балтнар иргэдтэй уулзаж тулгымдсан асуудлыг нь сонслоо. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг Улаанбаатар цэгийн мэдээллийн сайт, нийслэлийн мэдээ Facebook хуудас болон бусад сошиал хуудаснуудаас авах боломжтой.